Та нарт харуулъя. Харж байна уу? Энэ бол сан парфюмын өндөг. Энэ юу вэ? За, ирээдүйн мундаг том эрдэмтэн доктор, профессорууд анхаарал хандуулаарай. Ийм бүрэн жижигний микроскопыг дээрээ задалж үзцгээе. За, энэ болохоор тайлбар ном байна. За, энэ болохоор нөгөө дээжүүд микроскопоор харах дээжүүд зайдруулах нэг бүгд хэрэгслүүд нь байна. За, жижиг микроскоп гаргаад үзье. За, энэ толийг ингэж тусгана. За, энэ чинь зайгаар ажилладаг байна. За, энийг задлж үзцгээе. Энэ юу вэ? Зөндөө юм байна. За, энэ одоо нөгөө жижиг дээжүүдээ яах янзлах хэрэгтэй. Энэ жижигхэн чимхүүр байна. За, энэ болохоор дээжээ хадгалах юм жижигхэн сав байна. За, энэ болохоор юм навчны дээж, навчны нөгөө жижиг эдсүүдийг харах юм дээж байна. За, энэ болохоор өөрсдөө гаргаж авах дээжүүдийг энэ дээрээ тавьж үзнэ. За, энэ болохоор юм бүрхи юм наалтууд байна. За, энэ болохоор юм шилэн дээрээ тавьж байгаад ингээд энэ бүрхийг энэ дээр тавьж хардаг шүү дээ юм. За, энэ нь болохоор ингэх нь энэ яадаг гэдлээ. Энийг яг энэ чинь энэ дуран ганц салгаад энийг ингээд хийчихнэ. Тэгээд энэ дээр энэ дээж мэж ингээд шууд тэрнийхээ ажлыг үзье. За, энэ нэр бүрэн дуусгах хэрэгтэй. За, энэ хоёр, за, энэ зайгаа болохоор энэ дээр хийж ажиллаж үзэн. За, энэ болохоор бас нөгөө авсан дээжүүдээ энэ дотор хийж хадгална. Энэ дотор хийж хадгална. Нөгөө нэг дээжнүүд чинь ямар гоо хэлбэр хэмжээтэйгээс шалтгаалаад энэ савндаа хийнэ гэсэн үг. За, энэ болохоор бас нөгөө дээжүүд нь болохоор shrimp eggs гэнэ. Өө, энэ хараа сан хорхооны өндөг шүү дээ. Энэ сте амар сонирхолтой санагдаж байна. Энийг өдөр харцгаая. Энэ сан хорхооны өндгийг өдөр харцгаая. За, одоо энэ шууд ингээд дотлын. За, энийхэн тагийг авч агаад. За, арай гэж харахлаа. За, одоо ингээд хоёр шиг юм том хуруулж байгаа юм байна. Чуба. За, одоо буцаад ингээд шүү дээ. Гэрэл насц. За. За, энэ ингээд гэрэл асчлаа. За, одоо эдгээр чинь ингээд тохируулна шүү дээ. Тохируулнаа. Би та нарт гоё харуулнаа. За, энийг ингээд энэ гэрүүлэл дээр энэ нөгөө телескоп нэмэн дуран ингээд дээш нь доош олч, дээш доош олч. За, энэ болохоор нөгөө доороос нь бас гэрэл нь ойлгож өгөх тол байна. За, тэгээд энд болохоор нөгөө нэг одоо нөгөө нэг юунуудаа дээжүүдийг харахтаа энэ юу яах юм бэлээ те. Одоо ингээд өнгө өнгөөр ялгаж харна. Тэгээд ямар өнгөөр харахад яаж харагддаг вэ гэдэг нь бодвол нөгөө нэг тухайн дээжнийх нь онцлогоо шалтгаалж ийм өнгөөр ялгаж хардаг байх л та. За, одоо энэ болохоор ингээд иргэнэ. Энэ болохоор юм байна л да. Нөгөө нэг дурангаа бүр татах. Одоо энэ 100x, 600x, 1200x бүр маш ойртол зах юм 3 шиг юм дурантай. За, тэгээ энэ бас иргэнэ. Энэ ингээ хэрэглэхээр бас нөгөө бүрсгэр ойртож холдож ойртож энэ нөгөө пикстэнд харуулах. За, бид үзье. За, энэ надад юм шүү дээ. Энэ сам хорхооны өндөг шүү дээ, амар сонирхолтой санагдлаа. За, энийг нь ингэж аваад яг энэ голынх нь энэ дээр ингэж тааруулаад энэ өндөг ороо харагдаж байна юм шүү дээ. Тэгээд нэ хөдөлгөөн энэгээр ингэ авчичнаа. За, тэг харцгаа. Энэ бас ингэж нөгөө өөртөө тохируулж ингэж налууг ингэж яаж болно. Оо, дөрөв. Ингэж чарж. Ваа. За, би та нарт харуулъя. Сам хорхооны өндөг. Харж байна уу? Энэ бол сам хорхооны өндөг. Өөр юм байна. Тэгээд юу яаж болно? Өөртөө дуртайгаа сонгож аваад харж болно. Дээрээс нь өөртөө бас хүссэн одоо харахыг хүссэн бүх юм харж байна. Миний дөнгөж шинэ зүссэн сонгоны юу гэсэн харж болно. Одоо энэ болохоор жишээ нь сонгоно. Энэ бол сонгоны юу вэ? Хальс. Сонгоны жижиг хальс. Тэгээд сонгоныгоо шүүсийг хүртэл ингээд юу яагаад харж болно. Түрхээд энэ зарцсан дээрээ түрхэж байгаад харж болно. Хөрхөн. За, энийг харцгаая бүгд. Энэ болохоор яг үндсэн ганц өөрт нь ирдэг юм юугаа сорьцоо энэ яг энэ одоо энэ зурган дээрх энэ юуны тавчны. Одоо бүгд навчийг харцгаая. Зарцааны даалгаврыг харцгаая. За, одоо өөрийг харах уу? За, энэ бол ялааны даалгавч байна. Ялааны даалгавчаар яах юм бэ? Санийхтай адилхан баг. За, энэ болохоор нөгөө миний хэлээд байсан нэг тариан төрөв шүү. Гэхдээ тариан төрөв бол биш. Энийг харцгаая. За, энэ нэг хөрхийн юм ягаан цэцэгтэй юм ургамлаа. Юуны навч нь яаж харагдгийг харцгаая. За, энэ болохоор болжморны үд. Болжмор шувуу юм уу, нэг юм хөрхэн болжмортой төстэй нэг тийм шувуу байна. Айгуу гоё харагдах юм. Тэг ингээ харахаар энэ нөгөө тэр үсний зүгээр үс хялгашаа гэж байгаа байхгүй. Тэгээд телескопоор харахлаар гал харагдчих штээ. За, энэ болохоор ийм хагд өвс байна. Хааж чулуун дээр нойтон чихтэй газар ороодог. За, тэр хагд өвсний маань жоохон хэсгийг харцгаая. Хоньны үснээс яаж харагдгийг харцгаая. За, энэ материал даава материалны үдс байна. Бараг ийм сетгийн дүү материал юм шиг байна. За, ингээд харцгаая. Тэрэн түр. Тэрэн түр гэж харагдахыг харцгаая. За, хамгийн сүүлхийг үзчихье дөө. Нэг юм навч байна. Глифа энэ гинэ юуны навч юм бол доо? Жижиг навч байна. Харцгаая. Энэ навчны бүтц амар сонин хөө. За, нэг юм байна. Стон хэр гоё.